Дархан нэхий сар шинийн супер хямдралаа хэрэглэгчдийн хүсэлтээр 2 дугаар сарын 2-ноос 2 сарын 14-ний өдрийг дуустал Улаанбаатар, Дархан, Ховд улсын салбаруудаар үргэлжлүүлж Эрдэнэт, Архангай хөвсгөлийн хэрэглэгчдтэй хямдарсан үнийн дүнгээр ижи хайпермаркетаас хүссэн бүтээгдэхүүнээ сонгон авах эрхээр бэлэг барьж байна. Өвлийн бүх готол 69 мянган төгрөгнөөс 85 мянган төгрөг, нэхий дотортой савхин дээл 40% хүртэл хямдарч 210 мянган төгрөгнөөс 270 мянган төгрөгийн хооронд боллоо. Мөн нэхий бэлгийн шахаага цагаан сарын бэлэг болгож ирсэн зочид гівжтэй баярлуулаарай. Дэлгэрэнгүй мэдээллийг 88 техник 2555, 88 тег 702055 дугаараас авно. Сар шинийн мэнд дэвшүүлээ Дархан нэхий компани. 1998 оноос эхлэн бүгд найрамдах Солонгос улсад үйлдвэрлэсэн брендийн арьс арчилгаа гоо сайхны бүтээгдэхүүнийг Монголд анхлан оруулж ирж худалдаалдгаараа танилцуулсан Octort компани одоо нэрийн хуудассан нэгэн шинэ бүтээгдэхүүнийг үзэгч та бүхэндээ танилцуулах гэж байна. За та бүхний харж байгаачлан энэхүү Vital Energy хэмээх арьс арчилгааны бүтээгдэхүүн маань өвлийн улиралд зориулсан. За та бүхний арьс арчилгааны хамгийн шилдэг сонголт байж чаддаг бүтээгдэхүүн байгаа. Өвлийн цагт арьс нэлээд хуурайшиж одоо арьсанд асуудал үүсч эхэлдэг учраас яг та бүхний их асуудлыг шийдэх 3 загас бүтээгдэхүүнийг бид та бүхэндээ танилцуулж байгаа. Vital Energy хэмээх энэхүү бүтээгдэхүүн өвлийн цагт арьсыг бол ажирахгүйгээр давах боломжийг олгодог байгаамаа. Хичнээн чийгшил тэжээл өгсөн ч арьс чийгшлээ алдсан хэвээр эрчимтэй хөгшөрч байгаа л арьсны чийгээ хадгалах чадварыг сайжруулах нь чухал юм а. Чийгшил өгөх бүтээгдэхүүн хэрэглэж байгаа ч арьс суларч унжаад хуурайшсан хэвээр нүрээ угаасны дараа арьс таталддаг асуудал танд байвал Японы Meiko брендийн Vital Energy хэрэглээд үзээрэй. Vital Energy-ийн 4 төрлийн церамид болон церамидын анхдагч чулуу QR-ийн өндөр агуулмжтай тул арьсны чийгээ хадгалах чадварыг дээшлүүлж чийгийг гадагш алдахгүй хамгаална. Энэхүү бүтээгдэхүүний комд хөгшрөлтийн эсрэг чийгшүүлэгч шингэн, хөгшрөлтийн эсрэг чийгшүүлэгч сүүн шингэн, хөгшрөлтийн эсрэг тэжээлийн чийгшүүлэгч тос, зовхны гэл, өдрийн тосон витаминтай эссенс, хөгшрөлтийн эсрэг шөнийн тосон витаминын эссенсүүд багтжээ. Үзэгч та бүхэн бүтээгдэхүүнээ худалдаа аваад үнийн дүнгийн 10% нь мөн Octort Cosmetics-ийн салоноор үнэлгүүлжлүүлэх хэрэгтэй болох юм байна. Та бүхэн хайртай дотны хүндээ ээжтэй эгчтэй өөртөө охиндоо хандаа хайртаа Vital Energy-г сонгон бэлгэлвэл давхар хямдрал урамшууллыг авах боломжтой. Та өөрт аль ойр байрлах салбарт хандан худалдаа авалтаа хийгээрэй. Хүйтэнд ажрахгүй арьс Vital Energy. Хүйтэнд ажрахгүй арьс Vital Energy. Deluxe автоцентр. Та автомашиныхаа өвлийн үйлчлэгийг хийлгэх гэсэн нь гараахан хийлгэж амжаагүй бол танд туслая. Өвлийн үйлчлэгийг хийлгэхэд 3 зүйлийг анхаарах хэрэгтэй. 1-р чанар, 2-р найдвартай байдал, 3-р мэдээж баталгаа. Энэ бүхэн яагаад чухал вэ гэж одоо танд тайлбарлая. Улаанбаатар хотод 420 мянган тээврийн хэрэгсэл өдрөөр зорчиж байна. Үүнийг дагаад автозасварын төвөдч их болсон байна. Мөн дээр нь хувийн гаражтай хүмүүсийг тооцвол бас олон тоо гарах байх. Үүний хэрээр үйлчилгээний чанар, баталгааны талаар яригдана. Эрэг болт дутуу чангалахаас авахуулаад засварчдын санаандгүй алдаанаас болж та бидний амнаас эрүүл мэнд шалтгаалж байдаг. Энэ бүх асуудлыг шийдсэн цогц үйлчилгээтэй газар бол Deluxe автоцентр юм. Та бүхэнд өдрийн төргий манай соёлын даатгал компани анх 1990 онд байгуулагдсан. 28 дахь жилдээ үйл ажиллагаа явуулж байна. Нийт 17 салбартай 80 гаруй мэргэжлийн боловсрол хүчинтэйгээр цамгийн зохицуулах орооноос тусгай зөвшөөрөл авсан. Даатгалын нийт 46 бүтээгдэхүүнээр иргэд аж ахуйн нэгж байгууллагад даатгалын үйлчилгээ үзүүлдэг. Манай компани нийт 10 тэрбум төгрөгийн сантай даатгалын нөхөн төлбөр олгох нөөцийн сан бол 5 тэрбум төгрөг төрсэн ийм амжилттай ажиллаж байна. Deluxe автоцентр компанитай манайх мэргэжлийн хариуцлагын даатгалаар одоо хамтарч ажиллаад 3 дахь жилдээ болж байна. Энэ даатгалын маань гол утга учир нь болохоор Deluxe автоцентрийн засварчид, инженерийн техникийн ажилчдын одоо санамсар болгоомжгүй үйлдэлээс засуулж байгаа тээврийн хэрэгсэлд одоо ямар нэгэн гэмтэл учрах юм бол энэ хариуцлагыг бол даатгалын компани бүрэн хариуцах ийм гэрээтэй ажиллаж байгаамаа. Тэгээ өнөөдөр 2018 оныхоо даатгалын гэрээг үзэгдээд баталгаажуулж байгаад туйлын баяртай байна. Автомашины засвар үйлчилгээний онцлогооны цогц үйлчлэгийг хэрэглэгчтэй хүргэдэг Deluxe автоцентр маань ээлжид урамшуулаад зарлаа. Энэ нь сар шинийг тохиолдуулаад Deluxe автоцентрийг үйлчилүүлсэн жолооч нар маань машиныхаа гадна дотор талыг угаалгах буюу гарын бэлгийн эзэн болох боломжтой юм. Deluxe автоцентрийг үйлчилүүлээд сар шинээр цэвэр цэмцгэр машинтай орцгоё. Deluxe автоцентр. Дэлхийд өрсөлдөх Монгол брэнд Bogus Cosmetics танд мэдрүүлэх гэж 30% хямдрууллаа. Сар шиндээ сайхан шинэлээрэй.
19 жил хуримтлуулсан мэдлэг туршлага дээрээ суйрлан Монгол орны байгалийн ургамлын хандыг Япон, Бүгд найрамдах Солонгос улс, Францын лабораторитой хамтран өндөр түвшний нанотехнологиор боловсруулан Bosch брендийн гоо сайхны бүтээгдэхүүний бүрэн автомат техник, үйлдвэрийн аюулгүй цэвэр орчинд Монголдо үйлдвэрлэн бүсгүй таны сонголтод хүргэн танилцуулж байна. Bosch Cosmetics нь дэлхийд өрсөлдөх Монгол брендийн гоо сайхны иж бүрдлүүд мөн 5 төрлийн үнэртэй усыг таны сонголтод хүргэж байгаа дуулахад таатай байна. Хамгийн энгийн өдөр тутмын арьс арчилгаанд зориулагдсан бүтээгдэхүүнүүд энэ цувралд маань багтсан байгаа. Тэгээд тосон хэсгийн тухайд гэвэл хамгийн онцлогтой бөгөөд энэ дээр бусад ингэсгүүдтэй харьцуулахад тосон хэсэг учраас дээр нь давхарлаж бүтээгдэхүүн хэрэглэх шаардлагагүйгээр шууд хэрэглэж болно. Тосон суурин бүтээгдэхүүндээ хэрэглэснийхаа дараа шууд хэрэглэснээр таны арьсыг бүрэн хамгаална. Дээр нь UV хамгаалт буюу нарнаас хамгаалах чадвар маш өндөртэй учраас хэрэглэхэд түн тохиромжтой бүтээгдэхүүнүүд байгаа. BOJSS буюу яг Bosch гэсэн нэрийн өндөртэй хамгийн ихний цуврал сурчиг байгаа. Энэ сурчигны тухайд гэвэл эрэгтэй, эмэгтэй, хүүхэд, залуу, хөгшин гээд айч насны хүмүүс хэрэглэхэд боломжтой бөгөөд тавуулаа дахин давтагдахгүй өвөрмөц тансаг үнэртэй байгаа. Цагаан сарын дуустал Bosch брендийн 5 төрлийн үнэртэй усыг үйлдвэрийн үнээр буюу хямдралтай үнээр, Bosch брендийн гоо сайхны иж бүрдлээ 30% хямдралтай үнээр худалдаалж байгаа л харин дараах онцгойлон товлогдсон өдрүүдэд Bosch брендийн гоо сайхны иж бүрдлээ 40% хямдралтай үнээр авах боломжийг олгож байна. Мөн мэрэгжлийн гоо сайхны зөвлөх бүсгүйчүүдтэй эдгээр өдрүүдэд үнэгүй зөвлөгөө мэдээлэл өгөх өдрөлийг зохион байгуулахаар боллоо. Онцгойлон 40% хямдрал зарласан дараах өдрүүд болон салбарыг та бүхэн танилцуулъя. 2 дугаар сарын 7-нд Октарт циркийн салбарт, 2 дугаар сарын 8-нд бэлэг их дэлгүүрийн салбар Октарт, 2 дугаар сарын 9-нд улсын их дэлгүүр салбар Bosch, 2 дугаар сарын 10-нд улсын их дэлгүүрийн урд байлах Октарт салбар дэлгүүртээ 40% хүртэлх хямдралтай зөвлөгөө мэдээлэл өгөх өдрөлийг зохион байгуулахаар болсон тул та бүхэн дэлгэрэнгүй мэдээллийг утсаар холбогдож авахаас гадна бүтээгдэхүүнээ 40% хямдралтай үнээр авах боломжийг буулгаарай. Дэлхийд өрсөлдөх Монгол брэнд Bosch Cosmetics. Баргашуун хэмээх гайхамшигтай эмийн ургамлыг монголчууд бид нар эртээр үеэс өөрсдөө эрүүл мэндэндээ хэрэглэсээр ирсэн байдаг. Тэгвэл өнөөдөр Монгол Алтан баргашуун компанийн маань энэхүү бүтээгдэхүүнийг эмийн үйлдвэрлэлийн стандартын дагуу 3 төрлийн бүтээгдэхүүн гаргаж хэрэглэгч түмэндээ хүргэж байна. Баргашуун үйлдвэрлэлээр тэргүүлэгч Монгол Алтан баргашуун компани нь Монгол түмний уламжилд цагаан сарыг тохиолдуулан бэлгийн багцуудаа худалдаанд гаргалаа. 100 мл-ийн шууд ухс зориултай баргашууныг 60 ширхэг, 30 ширхэг, 10 ширхэгээр багцлан савлсан бол баргашуунтай үе мөчний наалтыг 4 ширхэг нэг хайрцагт бэлгийн зориултаар савлан бэлтгэв. Мөн шилтэй өтгөрүүлсэн цэвэр баргашууныг аав ээж ахмад настангуудаа бэлгэлээрэ. Арьтай хүмүүсийн эрүүл мэндийг хамгаалцгаая. Амьд байгаль ээжээс заяалсан аршаан болсон хар уураг Монгол түмний хэрэглээ Монгол Алтан баргашуун. Үзэгчдээ сар шинийн баярыг тохиолдуулаад үзэгч та бүхэндээ хэрэгтэй мэдээллийг хүргэхээр 3 дугаар хорооллын Тумбааш дэлгүүрийн Б1 давхурт байрлах Кора дискаунт шоп дээр бид хүрэлцээрээд байна. За цагаан сарын баяр болох гэж байгаатай холбогдуулаад айл бүхэн бэлтгэлээ базааж байгаа энэ цаг мөчид та бүхэн ар гэрийнхаа болоод гэр орныхоо бүхэл цагаан сарын хэрэглэг нэг дороос бэлтгэх боломжийг олгож байгаа Кора дискаунт шоп дээрээс мэдээллийг хүргэж байгаа. За энэ бол цагаан сарын баяртай холбогдуулаад одоо айл бүхэнд юу хэрэгтэй болдог вэ? Тэр бүрийг одоо нэг дороос худалдаж авах боломжтой гэдгээр онцлогтой дэлгүүрээ үргэлжлүүлээд үзэгчдтэй дэлгэрэнгүй мэдээллийг хүргэх болно. Үзэгчид та бүхний хизээний танилцуулсан Кора дискаунт дэлгүүр нь сар шинийн баяртай холбогдуулан цагаан сарын хэрэгцээд бүх төрлийн барааг нэг дороос авах боломжийг бүрдүүлжээ. Кора дискаунт дэлгүүрт шил шаазан болон хуванцар гэр ахуйн бараа, төрөл бүрийн цахилгаан бараа, гоо сайхны бараа гээд өрх гэрийн хэрэгцээд бараа бүгд бий. Цагаан сарын баярын эдэн шүлсээ засахад зориулан хамгийн сүүлийн үеийн хийц загвартай, чанартай, том жижиг хэмжээний сонголттой цар, аяг тавгны тансаг хоомнууд, чихрийн тавг, халуун сав, салаатны дийснүүд төрөл бүрээрээ бууз баншны жигнүр, том жижиг аяг тавгнууд, буузны жигнүр дээрээ тавьдаг даун болон силикон тор, бүх төрлийн плеткин дээр ашиглаж болдог солонгос хоолны сав, лимнаркан шил шаазан эдлүүд гээд тус дэлгүүрт 2000 гаруй төрлийн бараа бүтээгдэхүүний ариун сонголт таныг хүлээж байна.
Та сар шинийн баяраар төдийгүй бусад бүхий л үед гэртээ ашиглахад тохиромжтой, хамгийн гол нь чанартай, загварлаг, хэрэглэхэд хялбар, удаан эдлгээтэй гэр ахуйн бүхий л бараагаа олон газраар ирж хайж явах шаардлагагүйгээр Коро дискаунт шопоос худалдан авах боломжтойгоор цаг мөнгөө хэмнэх давуу талтай. Коро дискаунт дэлгүүр нь үйлчлүүлэгчдэд баярын бэлэг болгон зарим нэр төрлийн бараандаа 10-40% хямдрал зарласан байгаа учраас та бүхэн энэ боломжийг буу алдаарай. Ирсэн зочддоо нүүр улаахааргүй бэлэг өгч иргэжлийн өнгөө тодорхойлохыг хүсдэг хэн бүхэн Солонгос чанартай бэлгийн барааг ердөө 2500-аас 10,000 төгрөгөөр худалдаж авах боломжтой юм а. 3 дугаар хороолол Тумбааш төвийн Б1 давхарт байрлаж байна. Утас 91-91-54-70, 95-7-22-21, салбар 2, Багнуур дүүрэг, Наран хороолол 44-ийн А байр, утас 96-7-25-28. Та чадварлаг менежер болж ажлын амжилтаа ахиулан чадварлаг боловсон хүчин болон бэлтгэгдхийг хүсэж байна уу? Тэгвэл танд яг тохирох менежер карьерийн институт нь 2005 оноос эхлэн үйл ажиллагаагаа тасралтгүй явуулж байгаа. Ур чадвартай менежерүүдийг тасралтгүй 14 жилийн хугацаанд бэлтгэн Монгол улсын хөдөлмөрийн зах зээлд нийлүүлж ирсэн институт юм а. Бид 14 дахь жилдээ менежментийн салбарт ажиллаж байгаа туршлагатай хамт олон юм а. Манайх суралцагч оюутнуудаа ном сурах бичиг болон дадлагжих орчин нөхцлөөр хангаж ажлын байранд зуучилдаг. Өнгөрсөн хугацаанд 9,000 гаруй менежерүүдийг бэлтгэн гаргаснаас нийт төгсөгчдийн 81.3% нь 21 аймаг 3 хотод мэрэгжлийнхаа дагуу ажлын байртай болсон нь тус хамт олонны сургалтын чанарын үр дүн бүрэн илтгэн харуулж байна. Менежер карьерийн институтэд суралцаж төгсөөд Нүрийн биржээр зуучлуулж ажилд орсондоо баяртай байна. Менежер карьерийн институт нь удирдлагын менежер, хүний нөөцийн менежер, хөдөлмөрийн аюулгүй байдлын эрүүл ахуйн ажилтан, офис менежер, архив бичих хэргийн ажилтан, төслийн менежер, төслийн ажилтан, гадаад худалдааны ажилтан зэрэг чиглэлээр агсан түвшний урт болон богино хугацааны ангиудаа 18-аас дээш насны хүмүүсийг сургадаг. Архив бичих хэргийн 14 хоног, офис менежерийн 30 хоногийн сургалтууд маань компьютерийн даатгалтаа 100% ухсаж явуулаараа сургалтуудаас авууллаа. За мөн хүний нөөцийн менежерийн ажлын байран дээр хийх ёстой ажил үүргийг бүгднгийн компьютер дээр 100% хослуулж сургалт маань явагддаг байгаа. Яг одоо хүний нөөцийн 6 сарын Бямбгаргийн анги, удирдлагын хүний нөөцийн 45 хоногийн өдрийн анги, архив бичих хэргийн ажилтны 14 хоногийн сургалт, хөдөлмөрийн аюулгүй байдлын эрүүл ахуйн ажилтны 14 хоногийн сургалтандаа 10%-аас 50% хөнгөлөлт зарласан байгаа тул амжилт суралцахыг урьж байна. Төгсөгчдөд мэргэжлийн ромб диплом олгоно. Эдний хамт олон ажлын байр, амьдралын баталгаа гэсэн өрөөнд ор төгсөгчдөө өөрсдийн хариуцлагатай хөдөлмөрийн биржээр дамжуулан ажлын байранд зуучилдаг гэдгээрээ бусдаас давуу талтай. Та сургалт суугаад өнгөрөх биш тогтсон ажлын байртай амьдралын баталгаатай болохыг хүсэж байвал менежер карьерийн институтыг зориорой. Утас 9065 2160 8665 2160. Баргашгүй хэмээх гайхамшигтай эмийн ургамлыг монголчууд бид нар эртээр үеэс өөрсдөө эрүүл мэндэд хэрэглэсээр ирсэн байдаг. Тэгвэл өнөөдөр Монгол Алтан баргашгүй компанийн маань энэхүү бүтээгдэхүүнийг эмийн үйлдвэрлэлийн стандартын дагуу 3 төрлийн бүтээгдэхүүн гаргаж хэрэглэгчд мөндөд хүргэж байна. Баргашгүй үйлдвэрлэлээр тэргүүлэгч Монгол Алтан баргашгүй компани нь Монгол төмний уламжилалд цагаан сарыг тохиолдуулан бэлгийн багцуудаа худалдаанд гаргалаа. 100 мл-ийн шууд ухс зориултай баргашууныг 60 ширхэг, 30 ширхэг, 10 ширхэгээр багцлан савлсан бол баргашуунтай уй мөчний наалтыг 4 ширхэг нэг хайрцагт бэлгийн зориултаар савлан бэлтгэв. Мөн шилтэй өтгөрүүлсэн цэвэр баргашууныг аав ээж ахмад настангуудаа бэлгэлээрэ. Арьтай хүмүүсийн эрүүл мэндийг хамгаалцгаая. Амьд байгаль ээжээс заяасан аршаан болсон хар уураг Монгол төмний хэрэглээ Монгол Алтан баргашин. Дархан ихээ сар шинийн супер хямдралаа хэрэглэгчдийн хүсэлтээр 2 дугаар сарын 2-ноос 2 сарын 14-ний өдрийг дуустал Улаанбаатар, Дархан, Ховд увсын салбаруудаар үргэлжлүүлж Эрдэнэт, Архангай хөвсгөлийн хэрэглэгчдэд хямдарсан үнийн дүнгээр ижийн хайпермаркетаас хүссэн бүтээгдэхүүнээ сонгон авах эрхээр бэлэг барьж байна. Өвлийн бүх готол 69 мянган төгрөгнөөс 85 мянган төгрөг, нэхий дотортой савхин дээл 40% хүртэл хямдарч 210 мянган төгрөгнөөс 270 мянган төгрөгийн хооронд боллоо. Мөн нэхий бэлээ шахаага цагаан сарын бэлэг болгож ирсэн зочид гівчтэй баярлуулаарай. Дэлгэрэнгүй мэдээллийг 88-ийг 2555, 88-ийг 702055 дугаараас авно. Сар шинийн мэнд дэвшүүлээ Дархан нэхий компани.
Даяарчиж буй өнөөгийн нийгэм нүүдлийн соёл иргэншлээ суурин соёлд дасан амьдарч байгаа иргэдийн хувьд тоглог фалкон байшин амьдрахыг түлхүү анхаардаг болсон нь 21-р зууны монголчуудын сонголт болж ирээд байна. Модул экологийн цэвэр бүтээгдэхүүн, гадаад орчноос халуун хүйтэн агаарыг тусгаарладаг байгаль орчинд ээлтэй, хамгийн бат өгч чанартай, эдийн засгийн хувьд хэмнэлттэй, мөн түүчлэн дуу чимээ тусгаарладаг бүтээгдэхүүн. Энчүүднээс Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулж байгаа олон жилийн арвин туршлагатай Дорны мөнх нар хувьцаат компани монголчууд та бүхэндээ зориулж таны таалалд нийцүүлэн орчин үеийн барилгын өргөн сонголттой дизайн шийдлээр та бүхэнд модон фалкон байшин барьж өгч үйлчилж байна. Эрүүл төгс амьдралыг та бүхэнд цогцлоож, гэр бүлийнхэн халуун дулаан уур амьсгалтай орчныг бүрдүүлэхийг хүсвэл Дорны мөнх нар хувьцаат компанид хандаарай. Та мэрэгжилтэй болмоор байна уу? Та ажилтай орлоготой болохыг хүсэж байна уу? Та хувийн бизнестэй болмоор байна уу? Танд ажлын байр олдохгүй байна уу? Тэгвэл Монголын хамгийн том чухал амжилт сургалтын төв энэхүү асуудлыг шийдэхэд танд туслана. Мэргэжлийн боловсролын салбарт 10 жилийн туршлагатай 2015 оны боловсролын топ 50 байгууллагын нэг. 2015-2016 оны хэрэглэгчдийн итгэмжит шилдэг шилдэг байгууллага чухал амжилт сургалтын төв Монголын хөдөлмөрийн зах зээлд эрэлттэй байгаа дараах мэргэжлүүдээр элсэлт авч байна. Үүнд өсчин, гоо сайхан, тогооч, талх нарийн бов, ойдолчин, хийм ба цахилгаан гагнуур, хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн ажилтан, хүнд машин механизмын оператор, нягтлан бодох, нярав, худалдагч, газ, гоо сайхны шивээс, мейкап, маникюр, компьютер график, дизайн, хүний нөөц, албан хэрэг хөтлөлт, автын цахилгаан засвар, гар утас засвар зэрэг мэргэжлүүдээр 1 сар, 3 сар, 6 сар, 1 жилийн ангиудаа элсэлт авч байна. Манай сургалтын төвд эрэгтэй, эмэгтэй 20, 30, 40, 50 хэдэн ч насны хүн суралцах боломжтой. Та суралцаж төгсөөд 1 сарын хугацаанд 500 мянга, 800 мянга, сая 200 мянга, сая 500 мянга, 2 сая төгрөгийн орлоготой болох бүрэн боломжтой. Өсчин гоо сайхан маникюр, өсчин маникюр зэрэг хосолсон ангид суралцаж мөнгөө цаг заваа хэмнээрэй. Тогоочийн сургалт маань 60 гаруй нэр төрлийн Аз, Монгол, Европ хоолыг уламжлалт болон орчин үеийн технологи арга ажиллагааны дагуу мэдлэг, ур чадвар, хандлагыг эзэмшүүлж чадамжтай тогоочныг бэлтгэж байна. За манай сургалтын төв нь Өсчингийн 2 ангитай, Агсан шат, Анхан шат гэсэн 2 анги байгаа. За Анхан шатндаа бол бид нэр эрэгтэй эмэгтэй тайралтууд, буржгар шулуун, будаг, тэжээлийн тос гэсэн Өсчингийн Анхан шатны хичээлүүдийг заадаг бол Агсан шатндаа харилцааны соёл, гоо зүүн соёл, хувийн соёл, багаар ажиллах соёл, үйлчлэгээний соёлыг их заагаад, за буржгар шулуун юмныхаа дижитал хийм, за тэгээ будаг, будгийн код гаргах, гоёлын засалтууд, өс шүлжээс нөө залгаанууд гэх мэтчлэн хичээл заадаг. Чухал амжилт сургалтын төвийн гагнуураа ангид суралцж байгаа. Гагнуураа анги маань хийм болон захлаан гагнуураар хоссон мэрэгчлээ. Тэгээд энэ нь болохоор ажлын байран дээр гарахад бол боломжийн өөрөө дадлахын байртай. Манай сургалтын төвд суралцсанаар танд дараах давуу талуудыг олгож байна. Өглөө, өдөр, орой хичээлийн цагийн сонголттой. Сургалтын материаллаг базаар 100% хангана. Суралцж төгсөөд ажлын байранд зуушлуулах боломжтой. Хэрв та дараах мэргэжлүүдээр 30-аас 40% хямдралтай үнээр суралцаж чадварлаг мэргэжилтэн болохыг хүсч байвал манай сургалтын төвийг зориорой. Манай хаяг 1-р салбар Баян бүрдийн тойргийн ард өөрийн байр, 2-р салбар 3-4-р хороолол ахуйн үйлчлэгээний төвийн замын урд Косо төв, 3-р салбар Сансрын шатгуун түгээх станцын ард Ундран плаза төвийн 6-р давхар, 4-р салбар Багшийн дээдийн замын урд UBH төвийн 10-р давхарт.
Америк чанарыг мэддэг Америк хувцсыг сонгон өмсөх дуртай үзэгчдэд American Brands Outlet дэлгүүрийн дэлгэрэнгүй мэдээллийг хүргье. American Brands Outlet дэлгүүр нь Америкийн сайн чанарын 100% цэвэр давуу материалтай, угааж цэвэрлэхэд өнгө будаг гардаггүй, эдлэгээ сайн дадаг, сунаж бөөсөрдөггүй төрөл бүрийн загвартай эрэгтэй цамцнуудыг өргөн сонголтоор оруулж ирэн худалдаалж байна. Тус дэлгүүрт та бидний сайн мэдэх Jordan, Balliana, Tom Taylor, Chaps, Red Green, Vineyard Wines, Old Navy, H&M, Calvin Klein, Mustang, Express гэх мэт брендийн цамцнууд бүгд бий. Мэдээж чанарыг эрхэмлдэг хэн бүхний сэтгэлд нийцэх брендийн цамцнуудыг нэг дороос авах боломжийг American Brands Outlet дэлгүүр ирчүүддээ санал болгож байна. Том биетэй ирчүүдийн хувьд өөрт таарах том арьсмарын хувцсыг олно гэдэг хэцүү байдаг шүү дээ. Тэгвэл эдний дэлгүүр туранхай жижиг биетэй залуус таарах жижиг арьсмарын цамцнаас эхлээд 200 кг хүртэлх жинтэй ирчүүдэд таарах том арьсмарын цамцны өргөн сонголт таныг хүлээж байна. Аавда, ахта, бүсгүйчүүд нөхөртөө, хүүдээ, найздаа өөртөө гэд сонголтоо хийгээрэй. American Brands Outlet дэлгүүр нь нээлтийн хямдралаа зарлаад байсан бол тун удахгүй болох цагаан сарын баярыг тохиолдуулан хямдралтай худалдаагаа үргэлжлүүлэн бүх цамцнуудаа 55,000 төгрөгнөөс 25,000 төгрөг болгон хямдруулад байна. Харин бүх сорочхон цамц худалдаануудаа ердөө 10,000 төгрөг болгон хямдруулжээ. Чанартай цамцнуудыг хямдралтай үед нь худалдан авч ойр дотныхонтой цагаан сарын бэлэг болгон өгөхөөс гадна өдөр тутамдаа өмсөхийг хүсэж байгаа хэн бүхэн American Brands Outlet дэлгүүрийг зориорой. 7 хоногийн өдөр бүр өглөө 11 цагаас оройн 20 цаг хүртэл ажилладаг учраас сонголт их байгаа дээр нь очиж худалдан авалтаа хийгээрэй. Хаяг 3-4 дугаар хорооллын BBQ Chicken-ийн хажууд American Brands Outlet дэлгүүр байрлаж байна. Дэлгэрэнгүй мэдээллийг 95-3-888 дугаараас аваарай. Их хотын загварлаг охид залууст зориулсан хамгийн сүүлийн үеийн загварын фүүз спорт хувцсыг оруулж ирэн худалдаалдаг Chicago Shop-ыг та бүхэнд танилцуулъя. Chicago Shop дэлгүүр нь Nike, Jordan, Kobe, Kyrie, KD гэх мэт брендийн сагсны болон чөлөөт үед өдөр тутам өмсөх боломжтой 100% оригинал фүүзийг Америк, Япон зэрэг орноос оруулж ирэн үйлчлүүлэгч залуустаа худалдаалдаг. Ижил төрлийн худалдаа эрхэлдэг бусад брэнд дэлгүүрүүдээс онцлог давуу тал нь 7 хоногт 2-3 удаа шинэ бараа ирдэг гэдгээрээ онцлогтой юм. Мөн сар бүр үйлчлүүлэгч нартаа зориулан 2-3 удаа хямдрал урамшуулалтай худалдааг зохион байгуулдаг гэдгээр охид залуусын танил болж талархлыг хүлээсэн дэлгүүр болоод байгаа билээ. Та бүхэн өөр таалагдсан фүүз брендийн чанартай спорт хувцсаа үнийн уян хатан нөхцөлтэйгээр худалдаж авах боломжийг Chicago Shop-ийн хамт олон олгож байна. Нийслэл хотын аль ч брэнд спортын барааны дэлгүүрүүдэд худалдаалагддаггүй ховор загварууд болох Jordan Supreme 5, Jordan 11, Air More Uptempo, Jordan 1, Flight Basset 2 зэрэг загварууд Chicago Shop-д бэлнээр худалдаалагдж байна. Үйлчлүүлэгч залуусынхаа хэрэгцээ, хүсэл сонирхол нийцүүлэн захиалгаар хүссэн загварын фүүзийг авчирч өгөх боломжтой учраас та бүхэн ирж хайсан брэнд фүүз спорт хувцсаа тус дэлгүүрээр дамжуулуулан захиалаарай. Өнгө загварын өргөн сонголт та бүхнийг хүлээж байна. 7 хоногийн туршид амралтын өдрүүгийн өглөө 10 цагаас оройн 20 цаг хүртэл ажилладаг учраас залуус та бүхэн завтай үедээ тохируулан Chicago Shop-ыг зориорой. Манай хаяг Grand Plaza-гийн зүүн хаалгаар ороод нэг давхарт 4-ийн А тасаг. Холбоо өрх хотоос 9929 16 61 9919 Тэг5 56. Даяарчиж буй өнөөгийн нийгэм нүүдлийн соёл иргэншлээ суурин соёлд дасан амьдарч байгаа иргэдийн хувьд тоглог фалкон байшин амьдрахыг түлхүү анхаардаг болсноор 21-р зууны монголчуудын сонголт болж ирээд байна. Модул экологийн цэвэр бүтээгдэхүүн, гадаад орчноос халуун хүйтэн агаарыг тусгаарладаг байгаль орчинд ээлтэй, хамгийн бат өгч чанартай, эдийн засгийн хувьд хэмнэлттэй, мөн түүчлэн дуу чимээ тусгаарладаг бүтээгдэхүүн. Энчүүдээс Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулж байгаа олон жилийн арвин туршлагатай дорны мөнгө нар хувьцаат компани монголчууд та бүхэндээ зориулж таны таалалд нийцүүлэн орчин үеийн барилгын өргөн сонголттой дизайн шийдлээр та бүхэнд модон фалкон байшин барьж өгч үйлчилж байна. Эрүүл өх сандралыг та бүхэн цогцлоож гэр бүлийнхэн халуун дулаан уур амьсгалтай орчныг бүрдүүлэхийг хүсвэл дорны мөнгө нар хувьцаат компанид хандаарай. Бээжин бараа бөөний төв дэлгүүр нь Бээжингийн улсын үйлдвэрүүдтэй гэрээгээр хамтран ажилладаг учраас бүх юмны үн нэмэгдсэн цаг үед ч гэсэн 10 жилийн өмнө зарж байсан үнээрээ одоо хүртэл зарж байгаа гэдгээрээ хаач байхгүй онцлогтой хэрэглэгчдийн үйлчлүүлэх дуртай газрын нэг болоод байгаа лээ. 100% хөвөн давуу материалтай эрэгтэй эмэгтэй бүх төрлийн бараа бэлэн хувцсыг Монголд хаанч байхгүй хямд үнээр оруулж ирэн худалдаалдаг гэдгээрээ онцлогтой. Монгол түмний үндэсний их баяр цагаан сар тун удахгүй болох гэж байгаа учраас ирсэн зочдынхоо гарыг цайлгах
шалгах чанартай бэлэг өгөхийг хүсэж байгаа хэн бүхэн Атама Бээжин барааны дэлгүүрийг зориорой. Та олон дэлгүүр орж сэтгэл нийцэх бэлгийн бараагаа хайх шаардлагагүй. Атама дэлгүүрийг зориход л хангалттай. Учир нь эднийд цагаан сард зориулсан шин загварын материал саатай бараа шинээр ирсэн байгаа ба бүх насны хүүхдээс эхлээд бүх насны хүмүүс өмсгөд тохиромжтой эдэлгээ сайн даах цамц, футболк, маг, өмд хөвөн даавн дотортой доторгүй ноос өмднүүд, өвлийн күртгнүүд өнгө загварын арьс марийн өргөн сонголттойгоор худалдаалагдаж байна. Атама Бээжин барааны дэлгүүрт зарим нэр төрлийн бараанууд онцгой хямдралтай өнөр үзэгч та бүхний гар дээр хүрж байгаа юм байна. За та бүхнийг одоо харж байгаачлан эрэгтэй эмэгтэй цамц, маг, футболк, хүүхдийн күртэг гэдэг эдгээр бүх бараанууд ердөө 1500 төгрөгөөс дээш үнээр худалдаалагдаж байгаа юм байна. Цагаан сард өөхөх тусам тус дэлгүүр нь олонний хөлд дарагддаг тул сонголт ариун их байгаа дээр нь амжиж бэлгээ бэлдээрээ. Цагаан сарын баярт зориулан эрэгтэй эмэгтэй даавн футболкнууд 3 ширхгээс дээш 2500-аас 3000 төгрөгөөр худалдаалагдаж байна. Эрэгтэй эмэгтэй даавн майкнууд 3-аас дээш 1500-аас 2000 төгрөгийн үнээр худалдаалагдаж байна. Эрэгтэй эмэгтэй даавн поло цамцнууд 3-аас дээш 3000-аас 4000 төгрөг, эрэгтэй эмэгтэй даавн цамцнуудыг 3-аас дээш худалдаа бол 2500-аас 3500 төгрөг, эрэгтэй эмэгтэй даавн шортнууд 3-аас дээш худалдан бол мөн 2500-аас 3500. Материал сайтай даавн өмднүүд бүгд 3-аас дээш худалдаж авбал 5000-аас 6000 төгрөг болон онцгой хямдарчээ. Хямдралын хугацаа 2018-аас 2 дугаар сарын 15-ны хүртэл үргэлжлэх юм. Хямдрал зөвхөн 3-4 дугаар хорооллын номингийн зүүн тал байрлах шүлэндөөгийн доор Атама Бээжин бараа дэлгүүрт явагдаж байна. Сүүлийн үед хүмүүс хорт зуршил буюу тамхинаас гарах чин хүсэлтэй болсон гэсэн хэдий ч амьдрал дээр хэрэгжүүлж чадахгүй үргэлжлүүлэн татсаар байдаг. Бид нэвтрүүлгээрээ тамхинаас гаргах лазер амжилгээ хийдэг софт лазер амжилгийг танилцуулж байна. Софт лазер амжилг нь 2009 оноос хойш үйл ажиллагаагаа явуулж байгаа бөгөөд тамхинаас гаргах лазер амжилгээ, лазер зүүн амжилгийн андуулаас амжилгаануудыг хийдэг. Тамхинаас гаргах лазер амжилгийг танд дэлгэрэнгүй танилцуулъя. Энэхүү амжилгээ нь Герман улсын технологиор хүний бие дээр байдаг биологийн идэвхтэй цэг буюу чих, гар, хөл, хүзүүн дээр байдаг цэгүүдийг сонгон хүний биед байгаа нэхэлт үүсгдэг бодис болох никотиныг биенээс гадагшлуулдаг. Ингэснээр нэхэлт байхгүй болж тамхинаас авах таашаал буурснаар тамхинаас гардаг байна. Тухайн хүн маань үнэхээр тамхинаас гарыг гэсэн хүсэлтэй байгаа дэмжлэгэнд орох юм бол амжилт бол тухайн хүндээ 100% үр дүнг үзүүлж чаддаг. Дэмжлэгээний давуу тал нь ямар нэгэн өвдөлт үүсгэдэггүй зөөлөн лазер ашигладаг учраас зөвхөн гэрлийн үйлчилгээг цэгүүдэд үзүүлдэг. Тийм учраас ямар нэгэн өвдөлт эднэр байхгүй. Дэмжлэгийг бол нэг удаа хийхэд хангалттай байдаг. Дэмжлэгээний үргэлжлэх хугацаа 34-ээс 45 минут үргэлжилнэ. Хүний биеийн дээрх биологийн идэвхт цэгүүд насан туршид өөрчлөгдөхгүйгээр байрладаг тул эмчилгээ илгэж байгаа хүн маань хэдэн жил тамхи татсан, өдөрт хэдэн ширхэг татдаг. Насгүйс нь хамааралгүйгээр эмчилгээ яг адилхан үр дүнгээ өгдөг байна. Тиймээс би олон жил тамхи татсан эсвэл өдөрт олон ширхэг тамхи татдаг. Надад нөлөөлөх болов уу гэж санаа зовох шаардлагагүй. Тамхинаас гаргах лазер амжилгийг хийлгэж тамхинаас гарах бүрэн боломжтой. Мөн Герман эрдэмтдийн бүтээсэн лазер зүүн амжилгээний аппаратаар нойргуудэл, стресс, нуруу, үе мөчний эмгэгүүдийг өндөр үр дүнтэй эмчилж байна. Софт лазер амжилгийн хаяг Сүхбаатарын талбайгаас урагш яваад Төв намын сангийн урд байрлах 3 гал офис төвийн 4 давхарт 403 тоодод байрлаж байна. Утас 7011 43 61. Дархан ихээ сар шинийн супер хямдралаа хэрэглэгчдийн хүсэлтээр 2 дугаар сарын 2-ноос 2 сарын 14-ний өдрийг дуустал Улаанбаатар, Дархан, Ховд увсын салбаруудаар үргэлжлүүлж Эрдэнэт, Архангай хөвсгөлийн хэрэглэгчдэд хямдарсан үнийн дүнгээр ижи хайпермаркетаас хүссэн бүтээгдэхүүнээ сонгон авах эрхээр бэлэг барьж байна. Өвлийн бүх готол 69 мянган төгрөгнөөс 85 мянган төгрөг, нэхий дотортой савхин дээл 40% хүртэл хямдарч 210 мянган төгрөгнөөс 270 мянган төгрөгийн хооронд боллоо. Мөн нэхий бэлээ шахаага цагаан сарын бэлэг болгож ирсэн зочид гівжтэй баярлуулаарай. Дэлгэрэнгүй мэдээллийг 88 тэгник 2555, 88 тэг 702055 дугаараас авна уу. Сар шинийн мэнд дэвшүүлээ Дархан нэхий компани. Сүүлийн үед монголчуудын дунд хэдийнэ танил болоод байгаа. Өргүйдэл нөхөн үржихийн зүүн Азийн холбооны тэргүүн, зөвлөх зэргийн эмч, ангаа ухааны доктор профессор СЭЛ эмнэлгийг үүсгэн байгуулагч доктор Бумча Чой өөрийн СЭЛ эмнэлгээ Монгол улсад нээгээд байгаа лээ. Тэрээр энэ тухайга сайн байцгаана уу? Миний бие 2010 онд Монгол улсад анхныхаа альчилыг хийж байсан бол өнөөдрийн хүртэл энэ 6 жилийн хугацаанд төлөвлөгөөт ажил хэргийн дагуу хэдийнэ 50 гаруй удаа Монгол улсад зочилжээ.
Монголын олон гэр бүлүүд CL эмнэлэгт айлчлан эмчилгээ үйлчилгээнд хамрагдсан бөгөөд үүнээс 350 гаруй гэр бүлүүд үр шилжүүлэн суулгах ажилбарын тусламжтайгаар жирэмсэлж 100 гаруй гэр бүл мэс засал болон өндгөн эсийн идэвхжил, үеийн хяналт, эмчилгээ гэх мэт бусад аргаар жирэмслээд байна. Мэдээж 2 ихэр, 3 ихэр төрсөн тохиолдолч нэлээд байгаа. Монголд очих болгондоо тэднийг эрүүлэнх өсөж бойжж байгааг харахад үнэхээр сэтгэл хангалуун сайхан байдаг. Бидний хувьд олон гэр бүлүүдийн хүсэл мөрөөдөл болсон өөрийн CL эмнэлэг Монгол улсын гигантын цогцлборт нээсэндээ туйлын их баяртай байна. Хүний эрхэмж анагаах ухааны магистр Намшрын наран гэрэл. Тэрээр Омскийн үндэсний анагаахын шинжлэх ухааны их сургууль, Монгол улсын анагаахын шинжлэх ухааны их сургуулийг төгссөн бөгөөд Харвардын анагаахын их сургуулийн холын зайн сургалт, их барих эмэгтэйчүүд судлал, өргөөдөл, дурангийн хагалгаа, гистероскопийн академик курс зэрэгт мэргэжээлээ дээшлүүлж суралцсан бөгөөд олон жилийн дадлаг туршлагатай тэрээр эд үгээ Монгол CL эмнэлэгт эмэгтэйчүүд өргөөдлийн эмчээр ажиллаж байна. CL эмнэлэг сайн эмбриологч болон орчин үеийн дэвшлэлтэй технологи бүхий лабораторитой. Мөн Монголын болон Солонгосын шилдэг эмч нар үр шилжүүлэн суулгах ажилбарыг удирдан ажиллаусаар байна. Эмнэлгийн талаарх дэлгэрэнгүй мэдээллийг та доор хуудаснаас лавлаарай. CL үр шилжүүлэн суулгах төв гигантын цогцлборт нээгдлээ.